Ара мен түргийн үзэгчтэй өдөр болгон шонхор телевизээр явагддаг хөвөл мэдээллийн тайм нэвтрүүлэг эхэлж байгаа. Тэгэхээр та бүгд 7 хоногийн 7 өдөр хөвөл мэдээллийн таймыг хүлээж авч болно. Гэхдээ 2 дахь 4 дахь өдөр 22 цаг 30 минутаас 7 хоногийн бусад өдөр 22 цагаас хөвөл мэдээллийн тайм хүлэн аваарай. Тэгэхээр өнөөдрийн хөвөл мэдээллийн таймыг би та бүгдэд сонирхолтой зургуудаас эхэлж хүргэе гэж бодсон. Тэгэхээр ямар зургууд вэ гэхээр Facebook дээр байж байгаа маш олон зураг байдаг. Монголын тухай өнөөдөр Монголын одоо баг 320 мянган иргэн Facebook-т өөрийн аккаунт уу өөрийн хуудастай болсон, цахим хуудастай. Тэгэхээр Facebook-ийг хөтлөж өөрийн хуудастай болоход ямарваа нэг мөнгө шаардлагагүй. Тэнд хэн дуртай хүн Facebook-д ороод өөрийнхөө пэйжийг буюу хуудсыг нээгээд янз бүрийн зураг сонир мэдээ тавьж болдог. Тэгэхээр өнөөдрийнхөө би хөвөл мэдээллийн тамиг хэдэн зургаар эхлэе гэж бодсон юм аа. Найруулгачийн зургуудыг өгөөрэй. Тэгэхээр бид социализмыг муулсан. Сүүлийн 22 жилд маш их муулсан. Тэгэхээр тэр үеийн социализмыг бас нэг сайнтай муутай зарим нэг зургаас харуулъя гэж бодож байгаа. Миний Facebook-т нэг 8000 орчим интернетээс цуглуулсан зургууд байгаа. Зарим нэг нь бас бийж авчихсан. За энэ өртөө гэсэн нэг зураг байна. Энд хаарахын сайн харагдахгүй. Ачааны машин дээр энэ одоо нэгэн дээр үеийн машин баг шиг байна. Хүнжил бүгэгээ тавьсан энэ хүмүүс явж байна. За энэ бодлоос энэ нөгөө хөгжим цэргүүд гээд намайг бас баг байхад хөгжмийн зэрэг гэдэг ийм зэргүүд байсан. Хүүхдээ нэг 4 5 дугаар ангиас нь ч байна уу да. Цэрэгт аваад тэгээд хөгжмийн цэрэг гээд хөгжим үлээвэр хөгжим заадаг. За энэ болохоор та бүгд энэ харж байгаа бах энэ 50,000 тийм барилгууд байна. Энд ч Цэдэнбал дарга, энд ч Брежнев гэдэг хоёрын сууц байна. Өвлийн үүдэнд Цэдэнбал Брежнев дарга нарын задгаа машин дээр ард түмэнтэйгээ хамтаа гэж байна. Монгол зөвлөлтийн ахан дөөсийн Ганбат найрамдлын эддэр гурвын хүүтнээс ажирахгүй халуун дотн элч дулаан байлаа гэсэн тийм тайлбартай зураг байна. Энэ Орсын Рианоусчгоос авсан зураг өвлийн хүүтэнд ингээд машинууд явж байгаа. За энэ социализм үеийн зургаас за энэ бол бум цэндгаа чоол сунгаа зураг байна. За энэ одоо мэдгүй интернетээс авсан бас пенеруудын зураг байна. За энэ бол одоо миний мэдхээс бум цэнд чоол сунгаа дунд нь сууж байна. За за энэ пенеруд байна. Пенер гэдэг зүйлийг бол одоо Монгол одоогийн хүүхдүүд мэдхгүй. Брежнев үрцсэн энэ чи гарын үсэг зурж जैन цаана Монгол хүүхдүүд Монголд 2 удаа Брежнев айлчилсан. За Орос зөвлөлтийн төг Монголын тогтоо ингээ баяж जैन. За энэ дөр хүмүүс янз бүрийн тайлбар комментууд бичдэг. За Сүхбаатар ер нь лентө уулзсан юм уу гэх нэг нөхөр асууж जैन үгүй штэ уулзж амжаагүй штэ гал. За энэ 3 хүүхдийн зураг байна, пенийн зураг. Энэ бол бидний түүх. Тэгэхээр түүхэ мартвал нөгөө юу гэдэг үлээ ой төрсөн сармагчин шиг болно гэдэг. Тэгэхээр социализмыг яаж ч муу хийсэн энэ бол бидний л өнгөрсөн түүх. За энэ бол Монгол арт эскадрил гинэ. Тэр цаана нисконгцууд байна. За энэ болохоор их сонин зураг байгаа. Энэ Орсын нэг хоёр одоо цэрэг байна. Дунд нэг Монгол хүн сууцсан юм зураг байна. За энэ бол өндөр гонгрын зураг байна. Энэ байж байгаа дараа нь бол өндөр гонгрын их тод зураг байгаа. Энэ нөгөө Америкас Монголд ирсэн Эндрюс гээд машинтайгаар урагшаа явсан, хятад руу явсан тэр Эндрюс энэ гар барьа зогсож байна. Энэ ажилтны хүмүүс өндөр гонгор. За энэ бас орсууд байр энэ доор нь хоёр монгол хүн суудсан морьтойгоо нэг юм сонин зүйл. За энэ бол бас нэгэн дээр үеийн зураг 73 онд Улаанбаатарт болсон Аз ТВ-ийн анхны шатны анхны аврал шалруулалт тэнцэн сонгол чөлөөт нийлээд 17 алт бүх чинд авсан гэн монголчууд. Мөнхбат, Баянмөнх, Ажаа төмөр, Ойдов, Артаг, Нацагдорж, Батамглан, Инхтэй үн дасгалжуулагч, Цэрэн давг, Хойлогдорж, Ганбат гэсэн нэр бичсэн байна энэ дээр. За энэ дээр бол Мөнхбат авраг байна, Баянаа авраг байна, энэ Ажаа төмөр байна, энэ Ойдуга байна, энэ Талигач Артаг байна. Монголын танк гэдэг нэртэй байсан. За тэгээд одоо миний мэдхин энэ нөгөө одоо сая юу яасан дасгалжуулагч, Гавья дасгалжуулагч авсан нэр нь орж идвэ. За энэ одоо социализм үеийн шкафнууд байна. Дээр үед одоо олон айлд ийм Орсын шкаф байсан да.
За энэ бас нэг тэмцээний үеийн зураг байна. Зэвсэг түвшний 60 жилийн за энэ бүгд нарт Монгол Ард Улс гэсэн тамирчид оролцож байна тэмцээнд. За энэ ч байна. 73 оны энэ Азийн аврал шалгуулах тэмцээнийг өмнө Солонгосын оролцоогоор аль биесний тэмцээн гэдгээс нь хассан юм билээ гэд Баярхуу Эрдэнэбэлэг гэдэг хүн коммент бичсэн байна. Өөрөөр хэлбэл энэ ч саналаа бичсэн байна. За дараагийн энэ Монгол цэргүүд байна. Одоо хэдэн оны мэдгүй хөтөл фашизмын үед л авсан зургууд байна. За энэ театр залуус театр гэсэн байна. Энэ бодос дарханд авсан зураг юм шиг байна. За энэ шатар тоглоход ийм тооны цаг байдаг гэсэн хоёр талаас нь дарддаг. За энэ одоо орсууд байна. Монгол гертэ байна аврах цаа сууж ах шиг байна. За энэ 200-ийн төмөр ор гэдэг юм ор байсан. Одоо сахизмын үеийн хүмүүс энэ зургийг үзэхэд бол зарим нь сонирхолтой, дурсгалтай гэж магадгүй. За энэ волог машин байна. Энэ гагнуурын аппарат байна. Би энэ интернетээс энэ зургуудыг олж авсан юм аа. За хуучин 100 төгрөгний дэвсгэрт байна. За энэ артын армийн одоо офицеруудын бүсэлдэг байсан туг байна. За энийг бол одоогийн залуус мэдхгүй дэ банда усаваад энэ нэвтрүүлгэн дээр юм угаадаг гэсэн энд хүмүүс битсэн байна зэ Юсих баа гэдэг хүн шөнө ээжийнхээ юм угааж байгааг сонсдог байж үлээ нэвтрүүлгэн дуграал гэсэн чи хаа хаа нэвтрүүлэг би бас сонсдог байсан да жоохон байх та гэд энэ хүмүүс битсэн байна. За энэ төлөө хөрөөд гэд намайг баг байхад одоо 64 5 он юм да эхлэлгүүрийн уртталт манайх 40 мянгат байхад хүмүүс ийм хөрөөг авчиад төлөө өрөөд нэ гэж явддаг байсан. Одоо сүүлийн үед нөгөө нэг хэсэг шил авъя гэдэг шиг төлөө өрөөд гэсэн ийм. За энэ шин циркийг барьж гээ. Энэ шин циркийг 68 мөлөө 69 онд байсан сайн санахгүй байна. Чехийн тосломчтой байсан шиг санаж байна. За энэ их сонзорг байгаа нь Монгол гэрүүл энд нь Оросын цэргийн хувцастай хүн зогсож яахын. За энэ Монгол Ардын Хувьсгалт намын 19-р их хурлын шийдвэрийг амжилт биелүүлчихэе гэсэн бахан гитар уршин залуучууд явж байна. За энэ шилэн аягыг бол дээр үе хүмүүс мэдэх бах. Энэ дугуй гонж үзээгөө Монгол хөхөд цөөхөн бахтай орсон юм дугуй байсан. За бетон сав гэдэг бариад усанд явдаг байлаа, сүүнд явдаг байлаа. Вега 404 гэдэг энэ long wave буюу урт долгионтой, дунд долгионтой радионууд байна. За энэ ч одоо айлууд бас байгаа ус. За энэ тэр үеийн одоо тэмцээний үед цаг хэмждэг байсан цаг байна. За энэ ордонд нэг тэмцээнийг нээж үг хэлж явах шиг байна. Филагийн дэд ерөнхийлөгч Синг гэдэг энэ голынхын хүн байна. За дараа нь за энэ шугамны радио одоо ч зарим айлд байдаг да. Энэ бол байгаа зүйл. За энэ сансрын нисгч гүр аргач Жэнибеку 2 Цэдэн балгуун дунд байна. За Цэдэн бал гэдэг хүнийг л муу хэлээд ер нь нэг хэсэг л арчлын үед бол муу хэлсэн. Гэхдээ тэр Цэдэн бал гэдэг хүнийг нас барсны дараа ер нь хөрөнгө мөнгө гэж юм байгаагүй. Одоогийн энэ ирэх барьж байгаа нөхдүүдийн дэргэд бол тэр хүнд үнэхээр юу ч байгаагүй. Ямар ч байсан Монгол улсын төрийг 44 жил авч явсан одоогийнх шиг хятадууд ингэж Монголд орж ирж байгаагүй нь үнэ нэг талаас. За квас он гэдэг юм одоо заримдаа байдгаа. За энэ гавьяат тасгалжуулагч нэр нь орж ирдэг ба манай Монголын бүхийн одоо анх балгаар төгсөн тасгалжуулагч байгаа. За Ази аврах Гам бат гэж байна. За энэ сонин зураг байна. Морьто хоёр хүн одоо бас нэг 20-од оны юм уу 30-од оны үед авсан зураг байна. За энэ Мөнхөт аврах Баяна аврах хоёр сууж байна. За энэ Орс цэргүүд Монгол гэрийн тэн сууж яхийн халахын гол гэж байна. За махны машин гэдэг юм байна. Энэ бол цаг маань 10 минут явлаа. Одоохон таавагд энийг хэргийг яагаад тэгэхээр бид үүх түүхээ хизээч мартаж болохгүй. Бид нэгэнт л энийг өнгөрөөд явсан болохоор ялангуяа залуу үеийн үнийг мэдчих ёстой. Өнөөдөр бол эх орон гэдэг юм аа мэдхгүй залуучууд маш их болсон. Тэгэхээр өвтөг ор байна. Хаан мөнгөнд тэнд эх орон гэдэг нэг бас яриа байдаг тийм бишээ. Тэгэхээр эх орон гэдэг бол арай өөр зүйл байдаг юм аа гэдэг хэлмээр байгаамаа. Тэгэхээр мэдээндээ орё. Өнөөдрийн өдрийн шуудны сонины дугаар
эх орондоо боксинг спортоор олимпийн медалийг авчирсан, анхны медалийг авчирсанаараа бахархтгаа гэдэг 88 оны Сеулийн олимпийн мөнгөн медальт эх бат ярилцлага өгсөн байна. Намын нүүр царай бол жагсаалтыг хэн төрүүлэх вэ? Тэргүүлэх вэ гэсэн нийтлэл байна. За бас нэг сонирхолтой мэдээг бол Чехийн ерөнхийлөгч Монголын иргэнийг өршөө иргэдэг өршөөгөө гэн. За Чехийн ерөнхийлөгч Вацлав Клаус зарлаг гаргаж тусласад тодорхой зүйл ангаар мөрдөн шалгагдаж байгаа буюу яд эдлж буй 18 хүнийг өршөөлт хамруулахаар болсны дотор Монголын иргэн багтсан байна гинэ. Шүүх уг эмэгтэй Чех улсаас албан гаргахаар шийдвэр гаргасан бөгөөд гэр бүл үр хүүхэд нь энд үлдэхээс аргагүй байдалд ороод байжээ гэн. Тэрээр Чех улсад 8 жил амьдарсан тул ийм хатуу арга хэмжээ авах шаардлагагүй гэж ерөнхийлөгч үтсэн байна. Гэр бүлийн нөхцөл болон эрүүл мэндийн байдал нь эдгээр 18 хүнийг өршөө шалтгаан болсон гэсэн мэн. Тэр гадаадын 17 хүн Монголын нэг сайхан мэлэг гэдэг одоо тэгээд одоо хамгийн сайхан